Дорнод аймгийн үндсэн харьяа тосорч амцсан Бадарч гихчийн нэр 1970 онд цэрэгт байхдаа хит танхай байсны улмаас хожмын нэг өдөр хин нэгний ус хонзонд өрхлөгдөж эцэстээ хүний айн бүрлэгжээ. Хамт олон найз нөхдөн түүнийг танхай дээрэнгүй зантай гэж тодорхойлдог. Би хинт ч дийлдэхгүй гэж аархах дуртай. Зоогийн талыг насалсан хэрнээ савл хийвэл хүн дарамталж байх сонирхолтой. Энэ ч удахаараа хүмүүсийн уур хилэн өшөө хорслыг өөртөө агуулж явдаг ачээ. Тэрбээр цэрэгт байхтай хамт байсан нэг нөхөртэйгөө айл санамсаргүй таарлаад урд өмнө нь новшин дуртатгалаад урсан өс хонзонтой хүнийхээ уур хилэн бадруулсаар доор хэргийг үйлдэжээ. Хэргийн амьд гэрч базар дээр шүүхийн байцаалтанд мэдүүлэхдээ Бадарч бид хоёр хамт 8-нд явж байсны хойд бибиэ сайн мэднэ. Бид бараан зах дээр таарлаад ганц шил юм хувааж уусан. Дахиад арихдах гэтэл бидэнд мөнгө байгаагүй. Манайд нэг шил арих байсан болохоор би түүнийг гэртээ дагуулж ирсэн. Бидний арих уугаад сууж байтал манай найз сэтэв давг гаднаас орж ирсэн. Гэтэл сэтэв давг Бадарчийг таньчаад "Оо, энэ чинь намайг айлмт байхад дэглэж байсан нөхөр байна. Бид 1975 оны цэрэг 30 гаруй жил уулзсангүй. Өстөн хүн үлийн даван дээр гихчээр ингэж таардаг байжээ" гэд Бадарчтай тоглоомшгломоор хоорондоо гар барилцаад байсан. Бид үлдсэн арих сэтэв давгад өгсөн. Тэр өмнө нь бас арх уусан бололтой нэлийн халамцуу байсан. Тэснээ намайг гэрээс дуудаж гаргаж ирээд энэ Бадарч намайг айрамд байхад их тамалдаг байсан юм. Намайг 1972 онд Зүүн Баянд очиход Бадарч миний хаалт цэрэг байсан юм. Одоо харин зайлуул өвгөрчихсэн байна. Намайг үнэндээ айхтар тамалдаг байсан шүү. Одоо би энээс өшөөгөө аавна. Согтоо шунгааж байгаад нэвшитлэн зодчиход яваад өгье гэсэн. Хэрэггүй юм биш үү гэж намайг хэлэхэд би мэдэж байна. Чи найздаа хайртай юм бол миний үгэнд ор гэд архинд явсан. Удалгүй 2 жил архи аваад ороод ирлээ. Тэр хоёр нилээд хасан тул айрмын тухай хууч дэлгэсэн. Бадарч цэргүүдийг яаж дэгэлдэг байснаа сүр бадруулан ярьж байсан. Надад офицерууд ч юм хэлж чаддаггүй байлаа гэж түүнийг сайрхахад сэтэв давг. За тийм ээ, чи үнэхээр дээрлэхүү танхай байсан. Намайг нэг удаа шүнжэнгөө сандал өргүүлээд хонуулж байлаа. Мөн хээрийн сургуулийн үеэр чи миний хавирга руу АКМ бооны бөксөөр зохиж 2 хавирга хугаснаа мэдж байна уу? Тэр үед би чамайг ёстой алчхмаа санагдсан шүү. Өвлийн дисгэн бүйдэнд гонн бооны төмөр нүцгэн гараар бариулж 2 гарыг минь хөлдөөж байснаа санаж байна уу? Чи манай нэг шин зэргийг шалны модоор тарих толгойгоо балбсаар байгаад мэдрэлийн өвчтэй болгоснаа санаж байна уу? Чи янжуур зуучхад биднийг халуун цуваагаар мөлхүүлж өөрийгөө тойруулж гүйлгэдэг байсан. Одоо чи намайг нэг гүйлгээд хээч гэх мэтээр агсарсан. Бадарч хариуд нь "Одоо ч би чамайг гүйлгэж чадна шүү. Би ер нь хинтч дийлдэж яваагүй. Насаараа хүн дарамталж амьдрлаа. 80 хүрсэн ч та нар мэтийг дарамталсаар байх болно" гэх мэтээр хорон өгч чулуудсан. Бадарч энэ үед хүн зохиж авч чадахгүй болтлоо согтсон байсан. Сэтэв давгийн ууран дүрлэлж Бадарчийн толгой руу архины шилээр хит хит зохиж түүний тархийг хагалсан. Би тэр хоёрыг хорих гээд үнэхээр дийлээгүй. Сэтэв давгийг арай гэж тайвшруулад Бадарчийн толгойн цусыг арилгаад даавуугаар боосон. Тэр үед Бадарчийн архи нь оваа гарчсан бололтой сэргээд ирсэн. Тэр сэтэв давгад хандаж "За чи надаас хөшөөгөө авч болсноо" гэхэд цаатах нь болсон л болохоос биш. "Уг нь чамайг алчхмаар байна. Даанч чам шиг муу новшоор гараа цустаад юу хөв. 30 жилийн өмн юм гэж бодоод чамайг өршөөе" гэсэн. Бадарч тэр үед худлаа инээснэ. "За тэгвэл өшөөгөө авч дууссан бол миний дуу ганц шил арх аваад ир. Хувааж уугаад хоёул ах түүхийн ёсоор гар барилцъя. Харин дахиад ямар ч өш хонцон байхгүй шүү" гэхэд сэтэв давг "Байхгүй байхгүй" гэд гараад явсан. Би хойноос нь дагаж гараад түүнд хандаж "Одоо арх хэрэггүй, өшөөгөө авсан бол ингээд бүр мөсөнг явчих. Айгүй бол дахиад зодоо нүдэн болно. Бадарч айгүй бол чамайг гиндүүлж байгаад зодно шүү. Цаадах чинь хинт ч дарлуулдаггүй их муу санаатай хүн" гэхэд "Зүгээр зүгээр, их уцуул энэ мөг дахиад зодно. Сая дутуу зодчихлоо" гэд яваад өгсөн. Удалгүй нэг шил арх аваад ороод ирсэн. "Одоо дахиад зодтолдохгүй шүү" гэхэд тэр хоёр хоёулаа зөвшөөрсөн. Харин бид хоёрыг гадаа ярилцаж байхад Бадарч гал тогооны шүүгээс хутга ханцуусныг бидний хинэн ч мдээгүй. Шил арх дундаа орж байтал Бадарч үй үй хорон өгч чулуудаад байсан. Тэр бүхэл айрамд байхтай цэрийг яаж дэгэлдэг байснаа сүр бадруулан ярьж сэтэв давгийн хорыг дахиад л малтсан. "За би чамайг дахиад зодно шүү" гэд босоод иртэл Бадарч ханцуудах хутгаараа түүний зүрх рүү шууд дүрчихсэн. "Би анх удаага хүнд зодууллаа. Миний толгойд хинч хурч байгаагүй юм шүү" гэд тэр дахиад хутгалах гэхээр нь би хутгийг нь булааж аван дарж унагаад хоёр гарыг нь хүлж орноос багалсан. Хөлийг нь бас хүлсэн. Сэтэв давг руу очтол тэр амьсгал хураасан байсан. Тэгээд би цагдаа түргэн дуудсан" гэжээ. Осорч амтсан Бадарч мэдүүлэхдээ "Айрамд танхаа явсныгаа өнөөдөр гарч ирж байна. 30 жилийн дараа ийм болно гэж даанч сансангүй. Талигаа чи би сэрэгт байхад нь дэгэлдэг байснаа үнэн. Гэхдээ 70-аад оны цэргүүдийн амьдрал ийм л байсан шүү дээ. Одоо ч ялгаагүй. Тэр үед надад дэгдүүлж байсан хит хитэн хүн надад эргэж өшөргсөн. Зарим нь бүр манай гэрийг мэдэж авчхад шүн өрөө тооноор чулуун үл гэж байсан ч удаатай. Сэтэв давг намайг зодчиход тэр жигтэй явчихсан бол өдөд ийм хэрэг гарахгүй байлаа. Би тэр үед уурын мунхаг ар хутга ханцуулсан нь ёстой том алдаа боллоо. Гэхдээ тэр намайг үнэхээр муухай зодсон, бөөлө өшгчөөд байсан. Ийм зодоор үдсэн халамцуу хүн чинь юу ч хийж мэднэ шүү дээ. Охирогчийн буруутай үйл ажиллагаа нөлөөлсөн болохоор миний амийг хэлтрүүлнэ гэдэгт найдаж байна" гэжээ. Аваа босхойгүй бол шаазгаа юунд суух билээ? Бадарч түүнийг үнээс илүүтэйгээр тамлаж байсан босуу? АКМ бооны бөксөөр хүний хавирга хууц өгч байхдаа тэд юу бодож байв?
Өвлийн тэсгэн хүйтэнд гонн бооны төмөр бариулж гарыг нь хөлдөж байснаа тэр юм чинээ тоосонгүй. Тэр бүхэл нэгэн цэргийг шалны модоор тарих толгойгүй балбаж тарихны өвчтөй болгожээ. Тэгсэн мөртлөө өөрөө толгой руугаа хит балбуулчихад ингэж гомрохоч болох уу? Хүн тамалдаг хүн хизээ нэг цагт өөрөө тамлуулдаг ёсон би. Сэтгэв давгийн хувьд үнэхээр харамсалтай байна. Өшөөг авах гэсэн биш харин ч амнасаа алдлаа. Бадарчи нэгэн ядал балмад таньхаа этгээдүүд айрмын анги салбарт өнөөдөрч байж л байгаа. Нэг жилийн цэргүүд хүртэл бие биенээ дээрлэж бяруу болоогүй байж бух юм басаар баана гихчээр олитойхон яолч чадахгүй байж доожо муутай нэг нэ шанаадах бас дуртай. Хожмын нэг өдөр хинэг нь өш хонзонд өрхлөгдөн гэдгээ мэдгэч зөхөө байхгүй. Насаараа хүчтэй танхаа явах юм шиг дөвчнөн гэж. Эцэс нь бадарчи нэгэн ядал хүн ална эсвэл алуулна. Мөн 70-аад оны үед гадаадын Теймс сурч байхдаа нэг нэгнийгээ дарамтласнаас болж 30 жилийн дараа өс хонзондой хүндээ алуулсан тохиолдолч би. Өш хонзон гэдэг нь хизээч мартагддаггүй сэтгэлийн гүнд нуугдаж байдаг хамгийн аимшигтай зүйл гэдгийг залуучууд ухамсарлан ойлгож бие биенээ дарамтлах явдлыг зогсоох хэрэгтэй. Өсөлт хүн чинь хожмын нэг өдөр өөдөөс чинь хутга бариад гараад ирнэ гэдгийг санаж яв. Тимээс өнгөрч буй цаг хорон бүрийг эвтэй найртай өнгөрөөж байвал зүйтэй. Осож амцсан бадарч өдийн наслахтай өчүүхэн ч томоочсонгүй. Түүний үйлдэлсэн хэрэгт Монгол улсын шүүх 20 жилийн ял оноосон боловч тэрээр шоронгоос оргож явахдаа нэгэн эмэгтэй хүчинсэн бөгөөд тэр эмэгтэй нь гэмтлийн эмнэлэгт очиод нас баржээ. Хэдийгээр санаатай аллах биш боловч бадарч төрүүн нь хүн амьны хэрэгтэй байсан мөн хоёр хүний амь хөнөөсөн гэдэг шалтгаанаар цаазаар ахуулжээ. Үнэхээр үхэх ёстой хүн байсан ч юм бэлүү хэм мэдлээ.